Би очир хотод хилээ сандаг нөө. Очир хот бол Монгол орныг 7 жил удирдах таа. Тодорхой нэг хэсгийн тасалж яваа төлөөлөх тийм бодол агуулахгүй байна. Монголын Монгол улсын ерөнхийлөгч бол ард түмний иргэний хэлийг илэрхийлэгч байдаг. Энэ агуулгаар нь Мерседес унж байгаа нь миний хувьд адилхан, цаана махгүй хосон хандж байгаа нь миний хувьд адилхан. Би бол тэж юм мэдгүй яг тэрний нэг төлөвт юм аалгал. Яг нэг нөгөө хэлгээд орчин нутгаа сонгогдоод ер нь хийх юм юу ч байхгүй шүү дээ. Үнэг. Тэр нэ яванда яванда монголчууд юм гойлогч юм болох хэрэгтэй. Баярлалаа энэ асуултанд нэр дэвш очир утга ярилж хариулна. Гэвь би ер нь төрөн багвандын хилдгийг л нэг хэлчих мэ санагдаа явчих ч юм. Бас татаатын утаадын өсөр нутаар явсан. Азон сим пардам те хэдитэн ортан орцсэн долси. Яа ухэнд хандаж Монголын Ардчиллын өнгөрсөн 7 жил хани жил хүн ардтай ямагт хэвээлээ харилж байдаг эрхэм хүндэт эгчүүд, эмэгтэйчүүдээ Монголын